Орой мэд хөргөөцөгчтэй MBC Мэдээллийн хөтөлбөрийн лагуу гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хөл авч өснө. Хөтөлбөр аюулгүй байдал эрүүл ахуй сургалтанд шатхан түгээх станцын ажилчид хамрагдлаа. Аяж жуулчлалыг дэмжих дэд хөтөлбөр 2021 онд хүртэл хэрэгжин цогцлбор 1-р сургууль математикийн 7 хоногийн аяыг зарлалаа. Олимпизийн сэдвээр сурагчдын дунд даахад тэмцээн зохион байгуулагдлаа. Тариалан сумд хууль бус алт төлөвлөлт явагдаж байна. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Ихтэй мэдээ хүргэе. Улаангом Политехник коллежийн хөтөлбөрийн аюулгүй байдал хариуцсан мэрэгчлэнүүд үе шаттайгаар сургалтуудыг зохион байгуулсаар байна. Энэ удаад эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцтэй хамтран шатхан түгээх станцын ажилтнуудад үйлдвэрлэлийн носол гэмтлээс шалтгааллах өвчнөөс сэргийлэх чиглэлээр сургалтыг явуулсан байна. Улаангом Политехник коллежид зохион байгуулж байгаа үйлдвэрийн носол мэргэжлийн шалтгааллах өвчнөөс өрчсөн сэргийлэх хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуй сургалт үргэлжилж байна. Тэгвэл энэ удаад нэг болон бусад шатхан түгээх станцын ажилчдад сургалт явууллаа. Шатхан түгээх станцын ажилчид эрсдэлтэй орчин ажил үргээ гүйцэтгэдэг үйлдвэрийн носол гэмтэлд өртөх магадлал өндөртэй бөгөөд өнөөдрийн сургалтаар хэрхэн өрсөн сэргийлэх талаарх мэдээлэл өглөө. Хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуй сургалтын үеэр мэргэжлийн хэлтийн газрын байсагч онцгой байдлын газрын сургалтын мэргэжилт нь Улаангом Политехник коллежийн хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сурагч багш нар эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцээ магадлагч эмч тэтгэмж хариуцсан байцаагч нар холбогдох үйл тогтоомж зөвлөмж зааврын талаар танилцуулж байна. Тус сургалтыг цахилгаан түгээх станц, дулааны станцууд, баруун бүсийн эрчим хүчний систем, төрөмчт компани зэрэг 9 байгууллагын ажилчид сагил, тавс, түргэн сумдын уурын зуухны машинистуудад явуулжээ. За үйлдвэрлэлийн өсөлт мөрөлөө шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр Улаангом коллеж манай эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилцээс хамтран сургалт зохион байгуулж байгаа. За энэ сургалтанд бол мэргэжлийн хэлтийн газар, Улаангом коллеж, Улаангом коллежийн сурагч багш, за онцгой байдлын газар гэсэн энэ бүрэлдэхүүнтэйгээр сумууд болон Улаангом үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагад сургалт явуулж байгаа. За манай байгууллагаас бол үйлдвэрлэлийн өсөлт мөрөлөө шалтгааллах өвчний даатгал, энэ даатгалд хамрагдсанаар ямар тэтгэвэр тэтгэмж авах хэрэгтэй, авах эрх үүсэх вэ гэсэн талаар иргэдэд мэдээлэл өгөөд тэрнээ ажиллаж байна. Өнөөдөр сургалт явуулах байрын дагуу нийгмийн агуулга шатхан түгээх колонкын тэмээ ажиллагчдад үйлдвэрлэлийн өсөл мэргэжлийн шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх хабын сургалтыг зохион байгуулж байна. За энэ сургалтанд одоо нийгмийн ажиллагчид 40 гаруй тийм ээ. За шатхан түгээх станцын бараг 20-од ажиллагч цугларна энэ сургалтанд оролцож байна. Сургалтын зорилго болохоор зэрэг за эрсдэлтэй салбарлуулах тийм ээ. Эрсдэлтэй салбарын ажилтнууд эрүүл аюулгүй орчинд одоо ажиллах. За мань одоо үйлдвэрлэлийн ослоос тийм хэрхэн сэргийлэх вэ? За өөрийнхөө одоо аюулгүй байдлыг хэрхэн хангаж ажиллах вэ? Гэх талаар өгөхөд одоо мэдлэг өгөхөд энэ сургалтын одоо гол зорилго орчиж байгаа юм. Сургалтын үр дүнд тухайн хөтөлбөр эрхэлж байгаа иргэн өөрийнхөө аюулгүй байдлыг ханган ажиллах үйлдвэрийн носол мэргэжлийн шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх ажиллагаанд суралцах боломжтой юм а. Тус сургалт цаашид үе шаттайгаар үргэлжлэх юм байна. Дараагийн мэдээ 2017 он Увс аймаг аял жуулчлалыг дэмжих жил болгон зарласан энэхүү жилийн хүрээнд ямар ажлууд хийгдсэн талаар тодруулсан байна. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 11-р сарын 3-ны өдрийн хуралдаанаар аял жуулчлалын дэд хөтөлбөрийг баталсан. Үүнтэй холбоотойгоор 2018 онд томоохон хийгдэх ажлын талаар тодруулсан байна. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Аял жуулчлалын салбараа хөгжүүлснээр ажилгүйдлийг бууруулах, эдийн засгаа сэргээх, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн ашиг орлогыг нэмэгдүүлэх нэг гарц болон гэж үзэж 2017 оныг Увс аймаг аял жуулчлалыг дэмжих жил болгон зарласан. Энэ учир нь Увс аймаг байгалийн үзэсгэлэнт газар олонтаа аялал жуулчлал хөгжих боломжтой бүс нутагт зүйсээр ордог. Гэвч өнгөрсөн хугацаанд Увс аймаг аял жуулчлалын салбараа хөгжүүлэх тодорхой бодлогогүй байсаар өнөөдөр хүрсэн юм а. Тэгвэл энэ жил Увс аймаг аял жуулчлалын салбараа хөгжүүлэх дэд хөтөлбөртэй болж хамгийн гол нь томоохон улс орны туршлагыг судлах, үүнийг орон нутагтаа нэвтрүүлэх арга замыг эрэлхийлэх, томоохон арга хэмжээ Баяр наадмыг аймагтаа зохион байгуулахар төлөвлөн ажиллалаа. Тус ажлын хүрээнд гадаад дотоод томоохон үзэсгэлэн худалдаанд оролцсноос гадна гэр мэдээллийн төвийг байгуулжээ. Тэгвэл энэ жил аял жуулчлалыг дэмжих дэд хөтөлбөрийг батлууллаа. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд бүтээн байгуулалтын томоохон ажлууд хийгдэхээр төсөв батлагдчихэ. Энэ жилийн хүрээнд бол 2017-аас 2021 онд Увс аймгийн аял жуулчлалыг хөгжүүлэх дэд хөтөлбөрийг боловсруулна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн одоо 11 сарын 3-ны Агийн 113 дахь тогтоолоор батлуулна. Үйл ажиллагааны төлөвлөгөөг мөн боловсруулан батлуулан хэрэгжүүлж байгаа. Энэ ажлын хүрээнд бол 18 онд аял жуулчлалын хүрээнд яг ямар ажлууд хийгдэх вэ гэсэн дэм төлөвлөгөө нэрийн боловсруулалт хэрэгжүүлээд төсөв санхүүгийн батлуулаа явьж байгаа.
Томоохон ажлууд гэвэл одоо яг ямар ажлууд хийх төр төлөвлөгдсөн бэ? Ирэх жил бол ивент арга хэмжээнүүдийг бол яг энэ жилийнхаа тийм юунд тоондоо бариад ивент арга хэмжээнүүдэд маш сайн зохион байгуулад Увс аймгийн өдрүүдийг өөр бусад одоо Орсын албаны улсын гизэл хотноо ч юм уу те олон улсын тийм өдрүүдийг Увс аймгийн өдөр гэсэн нэртэйгээр тийм зохион байгуулах. Тийм үн 2018 онд бол нутгийн иргэдэд түшиглсэн аялал жуулчлалыг хөгжүүл нутгийн иргэдэд хамруулад нутгийн иргэдээс аялал жуулчлал ямар багц бүтээгдэхүүнүүд гаргаж болох уу гэдэг тийм нутгийн иргэдэд түшиглсэн аялал жуулчлалыг илүүтэйгээр хөгжүүлээд явах тийм бодлогыг бол барьж байгаа. Тэгээ тусгай сонирхлын аялал жуулчлалууд манай аймагт бол тийм хөгжих бүрэн боломж бол байгаа. Нуурынхаа 2 томоохон нуураа түшиглээд мөн одоо сүүлийн үед бол уулын спорт сонирхож аялагчид одоо дин тоо нэмэгдэж байгаа бол харихраад энэ жил ихт ч юм 7 сараас тийм мөнгө туваалны харихраа ууланд бол манай уулчид бол бас авиралт хийсэн байгаа. Ер нь бол тэр дэд хөтөлбөрийн хүрээнд бол бүтээн байгуулалтын ажлууд томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг бол тавьж өгсөн байгаа. Энэ бол ус нуурын иргэдэд цэвэрлэх байгууламжийг барьж байгуулсан гэсэн бүтээн байгуулалтын ажил тавигдаад ерөн батлагдсан. Тэгээ мөн увс гэргас нуурын дэд бүтц үе замын асуудал замыг сайжруулах те мөн аялал жуулчлалыг зөөрөө очдог томоохон газруудад бол нэг тэмдэгтээний асуудлуудыг аюулгүй сайжруулах тийм ажлууд бол тавигдаад төс мөнгө нь ер нь батлагдаад явж байгаа. Энэ жил аялал жуулчлалыг дэмжих жил болгон зарласан ч Сэдэн балын талбайд гэр мэдээллийн төв баригдсанаас өөр дөрөвт ажил хийгцэнгүй гэх иргэдийн шүүмжлэл тасрахгүй байна. Гэр мэдээллийн төв нь 8 сарын сүүлээр жуулчдын хөл тасарсан үеэр баригдсан нь бүрэл олонний бухимдлыг төрүүлээд байсан юм. Тэгвэл гэр мэдээллийн төв нь тендер оройд зарласнаас энэхүү хугацаа алдсан гэдгийг холбогдох мэргэжилтэн хэлж байна. Байгууллагадаа сар гаруй хугацаанд 200 гаруй хүнд мэдээлэл өгч ажиллажээ. 2018 оны жилийн хүрээнд бол аялал жуулчлалыг хийгдэх ажлуудын төсөв санхүүгийн асуудал бол харьцангуй гайгүй сайн тавигдаад батлагдсан байгаа. Тэгэхээр зэрэг одоо бүтээн байгуулалтын ажлууд бол одоо сайн хийгдэх явагдах гэж бодож байна. 2017 онд бол хамгийн их одоо 28.4 сая төгрөгөөр тэр гэр мэдээллийн төвийг байгуулад ажиллаж байгаа. Энэ бол одоо 20.4 сая төгрөгөөр нь бол гэр мэдээллийн төв 8 сая төгрөгөөр нь бол нисэх онгоцны буудлын дээр бас мэдээллийн төв байгуулахаар одоо юу агаад ажиллаад тэр бүтээн байгуулалтын ажлууд ер нь бол дуусчихтантай орцсон явж байгаа. Тэгэхээр энэ талбай дээр байгуулсан гэр мэдээллийн төв яг баригдаад бас иргэдийн нэлээд шүүмж дагууллаа л да. За хүмүүс аялдаг одоо улирлан дуусчих хат гэр мэдээллийн төвөөс цаг хугацаа алдчих баригдлаа тийм ээ. Гэсэн ийм шүүмжлүүд нэлээд явсан. Тэгэхээр одоо энэ гэр мэдээллийн төв 8 сараас хойш ер нь хичнээн хүнд бас мэдээлэл өгч ажиллав. Манай мэдээллийн төв бол 8 сараас 19 сар 9 сарын 20 хүртэл бол ер нь бол үйл ажиллагаагаа явуулсан. Тэгээд цаг уурын нөхцөл байдлаас шалтгаалаад төр зогсон байдалд орсон байгаа. Энэ хугацаанд бол тэнд бол юу байсан 200 гаруй ер нь бол хүнд мэдээлэл өгсөн байгаа. Тэрний бол 8 сарын сүүлээр одоо 9 сарын ихээр ирж байгаа гадаадын юунууд бол нэг 50 гаруй хүн бол тэндээс мэдээлэл авсан. Тэгээд тэр мэдээллийн төвийг яг орж ирээд ингээд сонирхож байгаа хүмүүс бол одоо айгүй тийм бүтээн байгуулалттай юм болсон байна гэдэг одоо бусад аймагуд те Ховд аймаг, Завхай аймагаас хүртэл одоо байгууллагын дарга нар нэрээд одоо аймаг орон нутгтаа яг таны энэ жишгийг дагуулаад тийм аялал жуулчлалын мэдээллийн төвтэй баймар болмоор юм байна. Санхүү мөнгөний хувьд болон тэгээд нэг тендер зарлаад эргэж нөгөө авч байгаа байгууллагаа одоо тендер зарлаад нөгөө тэр чинь тодорхой хугацаанд явагдана шүү дээ. Тийм учир шалтгааны улмаас бол харьцангуй нөгөө аялал жуулчлалын уялал дуусчихад бол тэр мэдээллийн төв маань баригдсан бол үнэн. Гэхдээ бол одоо энэ 18 онд бол яг аялал жуулчлалын уялал эхлээд явангууд бид нар одоо тодорхой хэмжээний туршлага оруулсан байгаа юм чинь яг тогтмол үйл ажиллагааг явуулаад эрхчлэлтэй бол мэдээллийн төв бүрэн ашиглалтанд оруулаад ажиллаж болох байгаа. Ямар ч тач Увс аймаг аялал жуулчлалыг дэмжих дэд хөтөлбөртэй болж төсөв батлагдлаа. Ингээд хариуцсан байгууллага болох байгаль орчин аялал жуулчлалын газар хийх ажлаа сайтар төлөвлөлн аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэс суурийг сайтар тавих нь зүйтэй болов. Английн донтоотой болсон шатрын Донтон Чиз классик олон улсын нээлттэй тэмцээнд мөнгөн тул бэлгүүн пагам дулмнаар амжилтаар оролцжээ. Тодорхойлбол тус тэмцээнээс их майстер Гавьяа Тамирчин мөнгөн тул мөнгөн медаль хүртжээ. Тэрбээр 9 өрг тоглож 6 оноо авснаар медалийн болцол хангасан байна. Тэмцээн нийт 280 гаруй Тамирчин оюун ухаанаас сорин нөхцөлснөөс 50 гаруй нь их майстер золтой шатарч байжээ. Японд Америкийн цэргийн албан хаагч асан Чарльз Роберт Дженкинс
77 наснда таалд өглөө. Тэрээр 1965 оны 1-р сард өмнөд Солонгосын зэвсэггүй үсээс бүгд наримдах арчилсан Солонгос ард улс руу оргож хойд Солонгост 40 орчим жил амьдарсан юм а. Дженкинс 24 наснда Вьетнамтаа дайтах хүсэлгүй мөн цэргийн урт удаан албанаас залхаж хойд Солонгос руу орох шийдвэр гаргажээ. Тухайн үед тэр төрүүч цолтой байсан байна. 1965 оны 1-р сарын тэр нэг шөнө Дженкинс 10 орчим лаз шар ариг угаад доод тушаалын цэргүүтэйгээ харуулж арчээ. Ингээд цэргүүдтэй байрандаа үлдэхийг тушаагаад өөрөө зам шалган гээд явсан байна. Үүний дараа тэр буунасаа цагаан майк уяад бүгд наримдах арчилсан Солонгос ард улсын хэлийг нэвтэрчээ. Анхандаа тэр зөвлөлт тодууд улсад очиж бууж өгнө гэж тооцоолж байсан боловч хойд Солонгост саатуулагдсан гинэ. Ингээд Дженкинс хэдэн 10 жилийг бүгд наримдах арчилсан Солонгос ард улсын цэргийн албан хаагчдад англи хэл заахаас өөр аргагүй болсон байна. Үүний зэрэгцээ тэр суртлага хуулгын кинонд Америк тагнуулын дөрүүдийг бүтээсэн байна. Хойд Солонгост байх хугацаанд Дженкинс тус улсын тусгайгийнхны тагнуулчдаа сургахаар хулгайлан авч ирсэн Хитоми Сага хэмээх Япон бүсгүүтэй гэрлэж 2 хүүхэдтэй болжээ. 2004 онд Сагад Японд буцахыг зөвшөөрөхөд Дженкинс огтоо дагуулan 2004 онд эхнэрийнхээ араас Японд очижээ. Америкийн цэргийн засаг захиргаанаас төрүүчийг шүүхэд дуудсан боловч бэлэг тэмдэг төдий 30 хоног шорон ториод гаргажээ. Үүний дараа Дженкинс гэргийтэйгээ төрсөн нутаг болох Нигата мужид нь амьдарч эхэлсэн байна. Энд тэрээр бэлэг дурсгалын дэлгүүр ажиллуулж дурсамж ном бичиж үлдсэн амьдралаа өнгөрүүлжээ. Японы Токиотод байрлалтай Biella LNC маркетингийн компани өнгөрсөн 9-р сард тамхи татдаг ажилтнуудаас илүү их ажил хийж байна гэсэн тамхи татдаггүй ажилчдын гомдлыг үндэслэн хорт зуршилгүй ажилтнуудтай нэмж 6 хоногийн намналт олгохоор болжээ. Тус компанийн төлөөлөгчдийн мэдээлж байгаагаар компани 29 давхард байрладаг бөгөөд тамхи татхад дорой хаяж 15 минут зарцуулдаг гинэ. Тиймээс тамхи татдаггүй ажилтнуудаа тамхичдын зарцуулдаг цагийг нөхөх зорилгоор амралтыг нь сунгахаар болсон байна. Biella LNC компани захирал энэхүү урамшуулал архаг тамхичдыг тамхинаас гарахад нь түлхэх зогно гэж найдаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллээр Япон улсын нийт хүн амын 18 орчим хувь нь тамхи татдаг байна. Улсын хэмжээнд 2017 оны эхний 11 сард 67389 их амарчиж амьд төрсэн хүүхэд 67795 болж өмнөх хүний мөн үеэс амарчсан ихийн тоо 4454 буюу 6.2%, амьд төрсэн хүүхэд 4405 буюу 6.1%-аар буурсан байна. Энэ оны 11-р сард 6572 их амарчиж 6608 хүүхэд төрүүлсэн нь өмнөх сараас амарчсан их 142-оор хүүхдийн тоо 161-ээр нэмэгдсэн гэж үндэсний статистикийн хараанаас мэдээллээ. Улсын хэмжээгээр нэлхсэн дэгдэл 2017 оны эхний 11 сард 923 болж өмнөх оны мөн үеэс 299-оор 5 хүртэлх насны хүүхдийн дэгдэл 1124 болж өмнөх оны мөн үеэс 384-өөр буурчээ. Нэлхсэн дэгдэл энэ оны 11-р сард 74 болж өмнөх сараас 8-аар 5 хүртэлх насны хүүхдийн дэгдэл 90 болж 8-аар тус буурсан байна. Дараагийн мэдээ, цогцлуур 1-р сургууль математикийн 7 хоногийн аяныг зарласан байна. Энэхүү аяны хүрээнд сурагчдын бүтэц сэтгэлгээ хөгжүүлснээс гадна цас цэвэрлэж байгаа иргэдэд халуун нарцаар үйлчилсэн байна. Цогцлбор 1-р сургууль 7 хоног бүрийг нэг хичээлийг төрөлжүүлэн хүүхдүүдэд төвчүүлэн аян болгон зарласаар байна. Тэгвэл энэ 7 хоногийг математик хичээл аян болгон зарлжээ. Тус аяны хүүхэд бүрийг математик хичээл дур сонирхолтой болгох тэдний математик сэтгэлгээ хөгжүүлэх зорилготой байна. Аяны хүрээнд 8-аас 12 дугаар ангийн сурагчид мэдээлэл зүйн математик, геометрик хичээлээс олж авсан мэдлэг ашиглан бүтээл урлан сургуулийнхаа үүдэнд үзэсгэлэн гаргажээ. Аян 7 хоногт манай цогцлбор 1-р сургуулийн математикийн заах арганы нэгдлийн хамт олон болно. 12-ийн А ангийн хамт олонны зүгээс математикийн 7 хоногийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. За энэ ажлаар дамжуулаад сурагчдынхаа математик сэтгэлгээ хөгжүүлэх, математик дур сонирхолтой болгох, зөвхөн сурагчдуудыг нийт багш ажилчтай хамруулсан янз бүрийн хөгжилтэй уралдаан тэмцээнүүд явуулахын зэрэгцээгээр математикийн шинжлэх ухааны онцлог давуу талуудыг сурталчилсан 7 хоногийн үйл ажиллагаа явуулж байгаамаа. За тэгээд энэ сүүлийн жилүүдэд бол математик, геометри гэдэг хоёр хичээл маань тустай байснаа нэг болоод геометрийн хичээл ерөнхийдөө нэг тийм дагуур хаягдах маягийн байсан болол сүүлийн үед манайх тогтмол математикийн 7 хоног явуулахдаа онцолж геометрийн хичээлийг нэлээд төлхөө
анхаарч үйл ажиллагааг чиглүүлдэг болсон. Энэ үйл ажиллагааны хүрээнд хүүхд сурагчид маань 10, 11, 12 дугаар ангийн сурагчид маань математикийн хичээлээр сурсан мэдсэн окторгон геометрийн биетүүдээ өөрсдийнхөө мэдлэгтээрээ тулгуурлаад хийж эдгээрээр үзэсгэлэн гаргаж мөн сургуулийнхаа шинэ жилийн чимэглэл тодорхой хэмжээний өөрсдийнхөө гарын дурах материалаар хувь нэмэр оруулсан байгаамаа. За тэгээд энэ үйл ажиллагааг 12-ын ангийн сурагчдаас гадна манай сургуулийн ахлах ангийн сурагчид маань мөн 8-ын А, Д, 7-гийн А гэсэн ангиуд маань маш идэвхтэйгээр дэмжиж оролцсон. Мөн эдгээрийн цааталт эцэгчүүд маань үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцсон. Сурагчдыг маань цаг зав, боломж тэгээд сэтгэл санаагаар дэмжсэн мөн санхүү эдийн засгийн хувьд бол нэлээд их тусалж дэмжсэн байгаа. Сургуулийнхаа нийт эцэгчүүдэд бас баярлаж талархснаа илэрхийлмээр байна. За ингээд манай математикийн 7 хоногийн үйл ажиллагааны хүрээнд манай ангийнхан ингээд нийлээд мэдээлэл хичээл дээр үздэг програмаа ашиглаад бас дээрээс нь ингээд математикийг яг анги болгоныхаа ингээд бүлэг тус бүрд 12 дугаар ангийнхан гэх юм бол жишээлбэл математик гэсэн сэдвийн дор ханы сонин ахад 11-ийнхэн болохоор доод ангийн дүүнертэй томьёоны хураамж тэгээд 10 дугаар ангийнх нь ингээд окторгон бит хийгээд тэгээд 9 дугаар ангийнх нь цонхоо чимэглэн гэх мэтэр ингээд өөр тус тусын ингээд хийсэн байгаа. Одоо жишээлбэл ингээд манай хөгжилтэй бол ингээд сургуулийнхаа багш нарыг оруулсан мэдээлэл зүйн хичээл дээр ашигладаг фотошопыг ашиглаад бид нэр ингээд самбар гаргасан бол 12 дугаар ангийн 12-ийн ангийнхан ингээд математик гэсэн сэдвтэй шинэ жилдээ холбогдсон ханы сонин хийсэн байгаа. Тэгээд одоо ингээд манай сургуулийг чимэглэхэд ашигласан байгаа одоо энэ бүх биетүүдийг 10 дугаар ангийн дүүнер маань биднэрт тусалсан. Тэгээд одоо энэ том биетүүд нь болохоор бидний яг хичээл дээр үздэг. Тэгээд дэлгээсийг нь ашиглаад бид нар хийж байгаа нь бид нар бас нэгэн чадварыг суралцж байгаамаа. Математикийн 7 хоног аяны хүрээнд бид нар бол манай ангийнхан бол биет хийсэн том биет салаагаараа хийгээ жижиг биетүүд хийж оролцсон байгаа. Мөн ичнээ айлмаад нь орох байгаа. Мөн манай анги бол математикийн гүнзгий буюу математикийн гүнзгий анги болохоор бусад ангиасаа илүү сэтгэж чадвал нөгөө логик сэтгэлээр илүү байдаг. Нилийн даалга болж байгаа. Зарим нэг хичээл дээр бол биетийн гээд бүр том хичээл байгаа. Математик дээр бол тэр хичээлийг илүү давангаалan сурж биетэй айл талаас зөв хэмжинэ гээд нилийн геометри сэтгэлгээ илүү сайн хөгжиж байгаа. Математикийн 7 хоногийн аяны хүрээнд цогцлбор 1-р сургуулийн сурагчид замын цас цэвэрлэж байгаа иргэдэд халуун арцаар үйлчлэлээ. Ер нь зам дээр ажиллахад хэр хүндрэлтэй байна. Энэ цас ороод шүү дээ. Цас нь ороод бол цогцлын хараагаар цас хийгэл болгоо. Тэгээ шүүрдэл байлаа тэгээ явж байна. Тэр ихтэй нь одоо метр замыг бас цэвэрлээ. Оо нэлээд цэвэрлээ. Дөрөн цаа цагдаг лөө. Цагдаа цахад наачоо тэр гурдан лөө. Тэгээ урнаас нааж одооний цэвэрлэж шивж. Тэрийг баярлж байна ингээд амдаарч ингээд шивжсэн зурлаг өгдөг баярлаа. Би 7 хоног өмнөдөө яг 5-6 хоногтан ажиллаж юм мэдээ. Маргааш ажиллаад төгсдөг. Бид нар яг энэ хүүхдүүдийн ханд ингээд сайхнуудаа аарц үүдг сайхан баярлж байна. Бидний хүүхдүүд яг энэ байхаас юм ажиллан хийж таарч тэгээл бол гарахаа. Нормтой ажиллана. Энэ хүүхдүүд чинь бас хүүхдийн ажлын сургуулийн дээр амжилт хүсье. Хөтөлбөрийг хэлцээхэнд баярлалаа. 7 хоногийн ажил гаргаж өгсөн төр ажлын байр гаргаж өгсөнд баярлалаа. Цогцлбор 1-р сургуулийн хүүхдүүд хамт олонд бас баярлалаа. Халуун шүүсээр дайлсанд. Цогцлбор 1-р сургуулийн сурагчид математикийн 7 хоногийн аяны хүрээнд нийгмийн хариуцлага ухамсарлан хүүтэнд замын цасыг цохиж байгаа ах эгч нартаа халуун арц цай шүүсээр үйлчилсэнд ихэд баярлаж байсан юм а. Ингээд нэгэндээ багхан ч гэсэн сэтгэл гарган хайр түгээсэн сурагчдаас сурлага хөтөлбөрийн өндөр амжилтыг хүсье. Дараагийн мэдээ. Улсын олимпийн үндэсний хорооноос зарласан удирдамжийн дагуу цогцлбор 1-р сургуулийн биеийн тамирын заах аргын нэгдлээс 9-р ангийн сурагчдын дунд таны мэдхүйн аахад тэмцээнийг зохион байгуулсан байна. Улсын үндэсний олимпийн хорооноос ерөнхий боловсролын сурагчдын дунд олимпизм бие бэлтрийн хүчин сэдвт аяныг зарлаад байна. Тус аяны хүрээнд цогцлбор 1-р сургуулийн биеийн тамирын заах аргын нэгдлээс олон талтай ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр 9-р ангийн сурагчдын дунд аахад тэмцээнийг зохион байгуулсан байна. За Монголын үндэсний олимпийн хорооноос ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд олимпизм бие бэлтрийн хүмүүжил сэдвт аяны хүрээнд зохион байгуулагдаж байгаа аахад тэмцээн одоо өнөөдөр эхэлж байна. Энэ 7 хоногт манай биеийн тамирын заах аргын нэгдлээс биеийн тамирын спортын 7 хоногийг зарласан байгаа. Энэ 7 хоногийн аяны хүрээнд 7-8 дугаар ангийн сурагчдын дунд аахад тэмцээн, ахлах ангийн сурагчдын дунд шүлэг, эсэ бичлэгийн уралдаан, мөн 3 насны ангиллаар сургуулийнхаа ураг шалгаруулах
үндэсний бүхий барилдааныг зохион байгуулахаар ингээд төлөвлөд ажиллаж байна. Тус аяны хүрээнд зөвхөн сурагчдыг хамруулсан арга хэмжээг зохион байгуулснаас гадна багш нарын дунд гар бөмбөгийн тэмцээнийг ч зохион байгуулжээ. Дараагийн мэдээ хүргэе. Манай сурвалжлах баг тариалан сумд ажиллаад ирлээ. Тус үүнд бичил уурхайчид хууль бусаар алт олборлосоор байна. Өнөөдрийн байдлаар тариалан сумын бор хавцал гэх газар хууль бусаар алт олборлож байгаа иргэдэд хэрхэн хяналт тавьж ажиллаж байгаа талаар сүмэн удирдлагуудаас тодруулсан ярилцлагад анхаарлаа хандуулна. Тэгэхээр ер нь тариалан сумд бол алттай холбоотой асуудууд бас нийлээд яригддаг тийм ээ. Тэгэхээр бичил уурхайчид гэж яригддаг. Нийт жанр одоо зөвшөөрлгүйгээр бас яг тусгай хамгаалалт авсан газар одоо хууль бусаар алт олборлосоор байгаа. Тэгэхээр энэ дээр одоо танаа сумын одоо зүгээс одоо ямар үйл ажиллагаа явуулж байна? Одоо аймаг орон нутгтаас энэ талаар уламжилсан уу? Ер нь хурлын шийдвэрээ хамгаалалтын авах шийдвэрээр нь өөрчилсөн үү? За орон нутгийн засгийн хамгаалтанд маань бор хавцлын 7411 га газрыг 2 сарын 1-нд 17 оны 2 сарын 1-нд маань хурлын шийдвэр гарсан байгаа. Тухайн үед бол бичил уурхай эрхлэгчд бол тухайн үед бол цөөхөн хэмжээний тийм ээ 10 гаруй хөрөхгүй л хүмүүстэй байсан. 7 шүрвтэй л байсан байхгүй юу 2 сарын 1-нд. Энэ асуудал маань орон нутгийн засгийн хамгаалтын газрыг авсны дараа цагаан сарын урталт маань тухайн газраас бас ихээхэн хэмжээний алт олцсонтой холбогдуулаад ер нь бол жишээ нь инженер дайрах орон нутгийн засгийн хамгаалалтын газар инженер дайрах газар нөхөө байгаль орчныг бас сөнийх талын асуудлууд маш ихээр яригдсан. За ийм байдалтай холбогдуулаад 6 сарын 2-нд сумын тэргүүлэгчдийн төлөөлөгчдийн хуралдаанаар энэ тусгай хамгаалалтаа газраас орон нутгийн тусгай хэрэгцээний газарт бас газрыг шийдэж өгөө гэдэг асуудлыг бас хандаж гаргаад бид нар сумын хурлаар бор хавцалд бол 51 га газрыг бол орон нутгийн тусгай хэрэгцээнд гаргаад ашигт маламжлах кадастрын газарт бас хүсэлтэд тогтоолоо бас явуулсан байгаа. За одоогор бол энэ тогтоолын хариу шийдвэр бол ер нь бол ирээгүй. Энэ тал дээр бас засаг дарга маань нэлээд ажлыг бас хөөцөлдөж бас сая явсан. Ирсэн тохиолдолд одоо яг энэ тусгай хамгаалтанд ажиллаж байгаа хамгаалтайгаа бүсэд ажиллаж байгаа хүмүүсийг 51 м2-ийн газар руу оруулах боломж байгаа юу? Яг энэ хүмүүсийг яг одоо энэ тусгай хамгаалтанд одоо газрыг чөлөөлөх бүрэн боломжтой гэж байна. Орон нутгийн тусгай хамгаалтаас орон нутгийн тусгай хэрэгцээнд энэ газрыг маань ашигт малтомлын кадастрын алба маань ингээд салгаад өгч тохиолдолд бол бид нар сум орон нутгийнхаа төлөө тийм ээ байгаль орчны нэлтэнд бас сүйтгэхгүйгээр тухайн бичил уурхайчдад бас тэр яг шийдэгдсэн газрыг бас олгож энэ гэрээ контрактаа байгуулж бас ажиллах зүйтэй гэдэг бас тэр сумын маань төлөөлөгчдийн хуралдаанаар ийм шийдвэр бол гарсан байгаа. Тэгхийн бол бас бүх юм алавжаад бас хэрэг зөрчил гаргахгүйгээр тийм ээ архитект гаргахгүйгээр бүх юм алавччих юм бол бас сум орон нутгтаач хэрэгтэй тухайн ард иргэдэд бас хэрэгтэй гэж гэдэг саналыг маань хуралдаанаараа бол нэлээд олоодаа хилцэж ярилцсан асуудал бол энэ байгаа юм бол. Одоо бол бор хавцалт бол байдал маш хүндрээд байгаа талаар хүмүүс яриад байна л да. Тэгэхээр одоо хяналт байхгүй, архитект игтэж байна. За тал бүрээс одоо янз бүрийн аймагаас хүмүүс ирж байна. Гэсэн одоо газар байдал дээр ямар байгаа вэ? Ер нь танахаас хүмүүс очиж ажиллаж байна. Манахаас бас хүмүүс хүний амнаас эрсдэнтэй холбогдуулаад ер нь бол тухайн газар нутагт ийм байдал үүсэж байгааг удаадараа бид нар бол хяналт шалгалтаар явдаг. Энэ талдар ч гэсэн байгаль орчны хэсэг, нийгэм халамжийн хөтөлбөр эрхлэлтийн хэсгээс эмнэлгийн зүгээс цагдаагийн байгууллагаас ингээд удаадараа хяналт шалгалт явуулаад тухайн хүмүүст ажиллаж байгаа хүмүүст аюулгүй байдлыг хангаж ажиллах мөн дээр нь архитект гэдэг асуудлыг байхгүй тасан зогсох талаар удаадараагийн бас ярилцлага хийж шаардлага тавьж ажиллаж байна. Ер нь бол дээр нь асуудаа тэр нөх шөрөөбийг буулгах асуудал тийм ээ. Өнөөдөр буулаад тоог навшаа уудаад хаях биш. Ядарч малцсан бол тэр нөхөө буулаад ингээд явхад бол арт иргэд маань бас малчтад маань ч гэсэн эргээд бид нар газар нутаг ус маань ийм сүж байгаад бол үнэхээр сэтгэл бас гондоохон гонсгор явж байгаа байхгүй хамгийн гол асуудал маань ерөөсөн. Тэгээ энэ тал дээр ч гэсэн бичил уурхайчдыг бас та нар ингэж болохгүй шүү гэдэг талаас маш олнуудаа сургалт семинарыг бас зохион байгуулж аймагтаа бас хамтарч ажилласан. Энэ нэгдүгürt бас орон нутгийн засгийн хамгаалалттай газар ажиллаж байгаа шүү гэдэг тухайн ажиллаж байгаа хүмүүст бас бид нар удаа дараа сануулж байгаа. Ийм бол та нарын ажиллах ёсгүй хориотой газар хийж байгаа орон нутгийн засгийн хамгаалалттай газар бол ингэж газар хөндөж малтгал угаасаа хуулиараа тогтогдсон байгаа болохгүй гэдэг талаас нь нэлээд нарчсан. За энэ дээр маань бичил уурхайчд маань өөрсдөө удаа дараа дайралт гэж ингээд бид нар амьдрал хүнд байна гэдэг үднээс ингэж удаа дараа дайралт гэж малтж байгаа. За малтцсан газраа эргээд булаач гэдэг шаардлагыг бас тавьж байгаа. Архитектаа зогсоогооч. Тэр
албан бусаар ямар нэгэн тийм хориотой үйл ажиллагаа битээ явуулаач гэдэг талаас байнгын сурвалжлага хийж ажиллаж байгаа. Одоо тэгэхээр яг цагдаагийн газраас ч юм уу тийм ээ хариулт хамгаалалтын албанаас хүмүүс ирнэ ажиллаж байна уу? Хяналт байна уу? За хариулт хамгаалтын газраас бид нар бас яг цагдын дуудлага энэ төр болгоод тухай бүрийн өвчтөн цагдаагийн хэсэг маань ажилладаг. Мөн өмнө говь сумын цагдаагийн купонда бид нар бас хамтарсан байдлаар ажилладаг. Ер нь бол энэ газрууд дээр эргэлт хийдэг, дэлгүүр ажиллаж байгаа гэрээдэг бол хяналт шалгалт хийдэг. Тийм ээ. Ямар нэгэн аюулгүй орчин хангах тал дээр ч гэсэн бас энэ талаар хаана бол өмнө говь сумын цагдаагийн хэлтстэй аймгийн цагдаагийн газартаа мөн ингээд сумын цагдаагийн хэлтс маань ингээд бүгдээр хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр бичил урахч бодлыг хууль зөрчилсөн байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг албадан буулгах яг боломж байгаа юу? За албадан буулгах боломжийг бид нар удаа дараа аймгийн цагдаагийн газарт мэргэжлийн хяналтын газарт бол хандаж буулгуулж байсан. Яг ингэ буулгаж байсан 2 удаагийн тохиолдол бол нэлээд байгаа. Тэгэхэд бол нинжанар маань бас нэгэнтээ өөрсдөө бүр ингэж нэгдсэн зохион байгуулалтанд ороод бүр ингэж дайралт энэ төр гэдэг асуудлыг бол ярьж удаа дараа хийгээд энэ асуудал маань бас бид нарт нэлээд хүндрэл учруулсан. Ер нь бол бусад аймаг сумдаас энд тийм газар болгоноос ер нь бол нэгээ дуудах тийм ээ зохион эмх замраг байдал үүсэх асуудал бол нэлээд их байсан. Одоо энэ асуудал ер нь бол арайгаагүй ер нь бол манай бид нар бас юу хийгээд судалгаа хийгээд үцхэд Увс аймгийн нэргэд бол дийлэнхэн байгаа. Бас энтнээс ирсэн бас газрын хүмүүс бас байна. Бид нар тэр хүмүүст бас шаардлага тавьсан.